цуугад зүлэг ногоон дэвжээний өнөдөр гэж явсан олон орон хүчтнүүд баян зургсмаас турцгоос. Дархтын баруун утга гэгдэж байсан тусмаас палай, сартай, тайва, дэрх чадар, бавууза, гүрийн зундуу зэрэг хүчтнүүдийн нэр домог болж өгсөн байдгийг. Богд хаант төрийн үед засагдхан аймгийн Эрдэнэ дүүрч угангийн наадамд хүч үзэж урам их хурц барилдаанаар олныг шуугуулж явсан домог дэрсийн үргэлжлэл бол Төмөрбаатар заа. Хэмжлэмээр манай хөсөлгөлтэй хөсгөл юм улаан ус мөн гараад өгчөд ирсэн байна үү. Тэр өгчөдөл одоо тэгэл 4-5 оноос идэ төмбөс андал утаарал усан байдаг. Тэгэхээр харин үзүүр төрөө нэрийн утга нөх мемор зан гэдэг хүн үзүүр төрөөд үлдэж одоо анхудаас сумд төрөөж суман зан цол авсан юм. Тэгээд тэрнээс хойш одоо тэр нийтдээ сум 5 төрөөсөн. 12 удаа үлдэж өгсөн. Ийм төндөө. Ya iyi konuştuk bayramlar deniz yeri oturduğum yerlerimizin özgürlüğün bayındığım sınıfın sonlarından başında toplatılması çevrinden kurtarıcıya Яар өнөсгөлөө том битэй ангиадуудаа сүйдээ ерэн барилдаж залуугаас ахиж барилдаж сумын заан цолыг 4-5 удаа заана хамгаалсан манайда дунд үеийн хүчтэй заана нэгэ. Төмөрбаатар заантаа бол хамгийн их бярттай хүнээс гадна гол дархан мэх нь бол тонгорхоос тонгор нь дотор дээг ардаа эргүүлдэг. За энэ бол ёстой дархан мэх нь байсан. Энэ дээг утгаар нэг эргэсэн цагт төмбөө заана юунд торч байсан хөвөлдө тон ховрдоо ирнэ. Шаац устж өндөр өвчөж өндөр тэгээд бярттай хүн байсан юм. Хавд өргөжин барьснаас дүүгэрдэд хүн байсан. Шуудагааны барьсан гарал хүрдэн бол хүүхэд шиг том хүн ямар ч том сарватал дүүгэрд аваачаад өгсөрийн суулгаад тэгээд гараа өвчин ийм хүн байсан. Их бярттай хүн байсан. Төмбөө зам бол намаа худаа яхад хил явдаг хүн байсан. Баян зүрх суман агар баган өнгөн хөөхтэй. Оо манай ээж аав бол явахтай хөдөөний нэг малчин зүгээр эрдэнэ нэг тийм малчин сууд байсан. Аламаас мэдээ цагаан хийсэн юм аа бол мал хараахан. Одоо Монгол хүмүүс ямар ажиллаад үгүй ажиллаад хийж байсан юм. Манай өвгөө амбоо маань бадарчин. Эм барьдаг марм. Өвгөө өвчин дамж ирдэг. Энд л нутгсан. Багнаас агартан гөрөөс. Тэрээр 1940 онд Агар багийн хар чулуу тэмээх газар малчин нард чогсомын 5 дугаар хүүхэн болж мэндэлсэн нэгэн. Алдарт баглан удагны халуун буйр болсон агар оглог зосын болгоны хөвөнд өссөн хүү хар багын л бэр тэнхээ ихтэй адуу малтай моцолтох дуртай аав ээжийнхэн юмс гардаггүй жаал банд байж. Сургуулийн дан цагаан байшинтай сурах чимээх алдрын титэм зүүж Эрдмийн мөрийг хичээн суралцсан нь 1952 оны намар. 1956 онд 4-р ангийн боловсрол эзэмшиж дараагаар нь мөрөнгийн сургуульд дунд боловсрол эзэмшин төгслөө. Цааш сургах хүсэл багш нарт нь байвч Төмөрбаатар хүү өөрийн хүсэлтээр техникум дэлсэж 1962-аас 1965 онд нийслэл хотноо цагдаагийн эрүүл хамгаалалтын албанд үүрэг гүйцэтгэж хүн ардын аюулгүй байдлын төлөө 2 сэтгэлээр зүтгэжээ. Ийм байхдаа ч тэрээр өнөөл барилдах, ноцолдох, бэр тэнхээгээ гаргах ажилд өөрийгөө дайчилсаар байв. Их хөлийн газар Улаанбаатар хотод 5 жил болсны дараа төрсөн нутгаа зорж очлоо.
Тухайн үеийн тэргүүн игнэний мэрэгжил байсан жолооч хэмээх мэрэгжил эзэмшсэн Төмөрбаатарыг төрсөн нутаг Баянзүрх нь халуун дотноор угтан авч соёл нэгдэл шин гишүүнээр бүл нэмжээ. Улсын дунд орших Баянзүрх сум өвөлдөө хасах 40 хэм хүртэл хөтөрнө. Уулын бүсийг дагаж цас их унана. Байгалийн хүч ихтэй энэ нутагт тогтож амьдрна гэдэг төмөн бэрхшээл шалгуурыг давж гарна гэсэн үг. Төмөрбаатар хаанлаг ган гарчиг зуд турхан болон тент төрж очино. Нэгдэл хэмээх их айлын гишүүн бүрд хурж, тусламж хүргэж, ачаа бараа буулгаж, мал хуйг ачих, айл амтанг хүрэх газар нь хүргэж өгнө. Нэгдлийн нөр их ажлыг ээлжгүй гүйцэтгэж байхдаа өнөө л хүч тэнхэнийхээ эр бярыг үзэх хүсэлд хөтлөх зориулаа. Ийм байдал 1967 онд үндэсний бүхийн аймгийн аварга шалгаруулах тэмцээн болж Төмөрбаатар 32 бүх харилцснаас 26 давж аймгийн начин цолны болзол хангахад нэг даваа дутсан гэдэг. Төрүүлэх боломж их байсан боловч нэг их хүчилж барилдалгүй өвдөг шарааджээ. Залуу хүү нэг их юм бодолгүй нутгийн зөв жолоо эргүүлж 2 жилийн дараа буюу 1969 онд Сумын баяр наадамд аймгийн начин Винтов хэмээх бат очроор 4, Сумын зам Бямжвар 5 давж начин цолны болзол хангаж Баатар замтаа үзүр түрүүнд үлдэж өвдөг шороотсон байна. Ардын засгийн 30 дугаар оноос хойших Баянзүрх сумын наадмын түүхэнд 60 гаруй цалтан төрсөн бөгөөд түрүү шөгийг олон удаа авсан цагийг эзэлсэн цөөхөн өгчүүд бий. Чогсмын Төмөрбаатар 5 тур 12 удаа шөвөрсөн хүчит заа. Та ер нь барилдаандаа ер нь хизээс эхэлж барилдаж эхэлсэн юм бэ? Одоо ер нь таны үед чинь бас юу яадаг гэсэн чинь одооны хүүхдүүд чинь бас ондоо болсон. Секс дугуйлан сонгон гэж өвчтэй. Таны үед тийм юм байсан уу? Ер нь та бас зүгээр л нэг адуу мадуутай ноцолж байгаа сонирхолтой болсон. Таримд биш, төрөмөл хүн. Ер нь барилдаад хэдэн жил болчихлоо? Би 29 жил. 29 жил барилдсан. Дөнгөж 5 4 12 шөг авна гэх юм уу? Таслагаагүй төрүүлэх боломж бол надад ажил байсан. Ганц газар тэгээд дахиадтын үед чинь одоо тэгж нэг газар үнийг байлгаал байхаас биш. Тэнд очиж барил, аймагор их юм байхгүй шүү дээ. Ажиллахаа боломжоор өдөрсөнгөө зарагдаад. Та ялангуяа жолооч болсон өнтөр баярын үед өнтөр өө бэлтгэл юу өдөрсөнгөө ажилд өгөөд тэгээд нэг баярын амралт болоод нэг хатар мотор амарсан болоод тэгээд тэр амралтын дундаараа ямар амарч өгсөн байна одоо байр махад тийм болоод гад маргааш нэг өдөр баярын амралт ажилдаа гаргав. Аймагт одоо яг нэг аймгийн ургаар нэг хэд удаа орсон, 3-4 удаа орсон. Яа нэг хорин шатсан таасан барагдсан хамгийн сүүлд нэг очвол $10 аваад тэгээд Үхэн бэлтгэл сургууль хийдэг тийм юм тэр үеэрээс их байгаагүй. Өөрийн л одоо байглаа заяасан авьяасаар л 1 дугаарт 2 дугаартаа өөрийн одоо тэр заяасан бяр чадлаараа. Тэр бяр чадалд арай л одоо тэр өөрийн хүчээр өөрийнхөө хүчээр одоо жирийн зүгээр гадаа үеийн усуудтай барилдад ноцолдож ингэж явж одоо тэр үндэсний бүх юм их сурч цаашдаа одоо бүхэн нэгэн дэвчэнд барилдаж ихсэн юм л хүнээ нэг. Бид үгийн барилдаанчуудын таарддаг. Тиймээс барилдаанч генийг үлдээж энэ чанарыг ил гаргаж улам бэхжүүлэх нь бөхчүүд бидний бүхэнд хайртай ард түмнийхээ өмнө хүлээсэн үр гэж хэлдэг юм аа. За манай Баянзүрх сум гэдэг дархтан 3 утга гэж байсан. Тэрний баруун утга байсан юм гэнэ. Ингээд одоо утга гэдэг нь бодогдоод ардын хойшлын үснээс сум гэдэг байгуулагдаад Баянзүрх сум 33 онд Улаан улс сумаас тасалж Баянзүрх сум гэж байгуулагдсан. 34 онд анхныхаа баяр наадмыг хийсэн төвхтэй. 34 онд тэр баяраас хойш Ядрик хүртэл сум орон нутаг мандад хэдэн ажил баяр хийсэн байна. Энэ баярт барилж байсан бөхчүүдээс сумын цолтой 60 гаруй бүх төрсөн байдаг. За тэр бүхээс одоо хамгийн олон удаа төрөөсөн бүх гэвэл за сүрэнгээ даасны зан 5 удаа, очроо сам зан 5 удаа, шухсмын Төмөрбаатар зан 5 удаа төрөөсөн байдаг. Тавгажис одоо өөрөнгө сумтай гадны сумтай бас 5 төрөөсөн. Тэгээд тэр 5 төрөөсөн төрөн бүхээс мань хамгийн олон удаа шийгүүлсэн бүх бол 12 удаа шийгүүлсэн бүх шухсмын Төмөрбаатар зам мөн.
Хамгаан олон удаа шивгүүлсэн хөрөөснөөс гадна хамгаан бялтай бүх бол Төмөрбаатар зан нэг үдэ яахан аргагүй байсан. Одоо тэр 60 70 80 оны үеийн бөхчүүд дотор хамгаан бялтай зан одоо тэр чогсон Төмөрбаатар зан байсан. Одоо манай Бач жаргал зан бол одоо сайн мэднэ. Тухайн үед ер нь аймаг тарих байсан бол барилдал байсан. Аймагт одоо нэг дахин очиод аймаг нь гадна дахин очих байсан бол аймаг нь сулд хөрхөн байсан. 70 гаруй настай хүн гэдэг тийм ахтаа нэг хэд залуудууд байвар. Одоо ямар янзын хүн байсан одоо 70 гарсанд нь надаас 70 хүрч явах надаас нэгэн бол авах хүн тэр чинь 70 нэгэн бол авсан байна. За тийм л байна. Надаас нэг л хүн байна. Одоо морь яад өгөн одоо морьнд сонирхолтой болсон. Одоо аргагүй хамгаан бягтай заанд одоо Төмөрбаатар зан хамгаан уран барилдаантай зан нэг үед Сандгагаабаатар зан байсан бол сүүлийн үеийн бөхчид дотор хамгаан уран барилдаантай зан Жижигэн Бач жаргал зан гэдэг хүн одоо энэ хүн сууж байна. Төмөрбаатар зан бол яахгүй манай багш аа. Агаар огт тоо үрдэгч байгаад бас ажиллаар орж ирээд байсан чинь нэг заалан барилдаан болохоор болсон байж би мэдээгүй. Тэгээд дэлгүүрүүдэн дээр яг юм авчихад яг гарч явсан чинь Төмбөө зан гарч ирэнгүүт чи одоо юу байгаад барилдаг нэг хөрөг намайг шууд морин дээр сууж бол морэм хөтөд айдаа хараад шууд директор бол барилдаг. Тэгээд барилдаа тэр чинь бүх баян төгсмөн бүх цолтой бөхчүүд залуу бөхчд нийлсэн тийм 33 бүх барилдсан. Яг 33 давсан хүмүүс заан цологно гэж тийм юу гаргасан байхгүй маа захираас. Тэгээд тэр барилдаанд би орж төрүү юу заан цолгоч. Төргийн барилдаанд төрүүлээд. И олон жил Төмбөө зам бодож чиг яасан. Ер нь бол өөрөө бүхэн хөлөд үгүйс анхнаа одоо шавь одоо көлөө бүхэн гал малаач авч гарах талд нь одоо анхнаа юуг нь бол бадар юусан Төмбөө зам. Бүхэн гал бол анхнаа гаргасан Төмбөө зам. Тэрнээс хойшлоо одоо гал мал гараад тэгээд яваад л. Олон цолтонгууд өөрийн одоо жишээлбэл тэр дасгалж хийж байсан учраас бол олон цол авсан юм байна. Баян ирсэн ба хэмжээний бүхэн одоо хаалгаар багтаж орсон юм ачгаа байдаг багшгаа үйл гэдэг хэлж мартахгүй юм аа. Эртээ хавтаа мэгтэй наадмын зүлэг ногон дэмжээний Төмөрбаатар 29 жил зодог болсон. Ардын хувьсгалын 50 жилийн ойгоор анхны төрөөгөө авсан тэрээр ноцолдог тун дургүй. Сонсон бодсноо түр хайгүй хийж наадамчин олныг хараа юг баясгах нь түүний гол зорилго хийгээд барилдааны онцлог. Угийн түргэн шалгамгай хөдөлгөөнтөө тэрээр удаан ноцолдох нь амжилтанд соргоор нөлөөлдөг хэмээн уучлсан юм аа. Таны зөвлөө шудраг байх хэрэгтэй. Үнтэй удаан барьж барьдаг юм байна шүү дээ. Санснаа хийгээд унаад удаач нь одоо тэгээд ноцолдоод нэг юм нохоо гэж ноцолдоод тэгээд бүр алхахтай зэр тэр нэг барьц сонголтой гэж нэг юм хийдэг. Тэгэж бод нэгэн шахаагаар унгаадаг маяга хийдэг. Ярих тийм байдаг гэж. Одоо усууд гэдэг. Усаа бүхэл харж байсан юм. Сумаг хөгтөдөг харж байсан чинь тийм сонин байдаг. Тэгэж бас нэг одоо эдний чи юм байна одоо тэр зарим нь одоо начны найраа гэж яах шиг. Найраа гэснээс таны үед тийм юм өстой байхгүй чин үнэн шудраг барьж чадлаараа байдаг. Үнэн найраа байх үед найраа гэдэг юм. Тухайд орооч. Баян зүрх сумын бүхийн зүлэг дэмжээнд анх удаа гал гэдэг юм үүсгэсэн гэж. Тэгсэн. Тэр нь талаа. Анх байгуулж гаргаж байсан би. Тэгжээ ман дарга гэж хүн байна. Та нэг бүхийн секцийн явуулсан. Сургуулийн дахрын энтертэйний хэлээд би сургуулийн хүүхдүүдэд сургаад тэгээд хөдөөний залуучуудыг оруулж ирээ. Тэгээд жаал барилтуудны 2 жил хэрэг барилтууд амжилттай тэгж байгаа. Тэгээд би хөдөө гараад маллаас маш ч юм уу хөвчл болоод гараад явсан. Монголын дуудаг алдагдаад байгаа. Тэр одоо энэ Монголын үндэсний өхөн холбоо мэдчил байдаг байлгүй дээ. Монголын зөвхөн шинжилсэн тэр барилдаан шударман генийг үлдэхийн тулд ямар юм хийж байгааг нь хийх тахаа тэд нар өөрсдөө үлддэг байлгүй гэж. Даач Монголынгаа ёс соёл тэр үндэсний тэр юм одоо тэр ёсчуудыг хадгалуулах нь тэд нар ч юм одоо олон одоо тийм аврагтай сургуульчил ямар сургуульчил тэднийхтэй хадгалуулдаг байлгүй. Залуу хөгчүүд бол маш их юм сургана. Ер нь бэтгэлэг бол маш их хатуу хийлгдэг. Хатуудыг жаягтай. Ер нь тэр гүйлт тэдрэг бол ер нь хол 5-10 км гүйлгэн. Ер нь тэр мор их сайн болж их сөүлдэг байсан да. Эмнэг сургах.
одоо шараар түлээч мод түлээний ажил ялангуяа адуутыг нусалдах тал дээр бол бүхэд одоо маш их хүний хий арилдаг гэж тийм ажлыг их сайн хийж өгч бид заасруулдаг байсан. Ер нь 50 өсөө үедээ барилж тэгэд өдөр төрөнд очиж байна гэдэг бол аргагүй лагт төрөнд өгөх гэдэг нь одоо мэдгч байна. 75 6 хүрэх хөнгөгч одоо бидний хажууд энтролер амар том мундаг хүн хэвээрэл байна шүү дээ. Тэр мах шилэн. Тийм учраас би тэр одоо ясны хөө. Тэгээ Төмбөө зам бол одоо манай агаар нутгийн унган хүүхэд одоо миний бөлөх байна. Ер нь бол залуучуудыг бол одоо хүртэл нь бүхийг дэмжиж тэр би 90 оноос хойш одоо хүртэл нэг 30 жил бүхийн одоо тоогоон салсангуудаа одоо хүртэл нь бүхий ингээ төлөө зүтгсээр л явна. Одоо бидний дурам зориг оруул цааш хүүхдүүд барилдах туслах тэмцээн ажил одоо хүртэл хийсээр яваа. Ийм хүн байгаамаа. Манай агаар суман бол ер нь 5 төрүүлсэн зам бол Төмөрбаатар зам манай агаар нутгах бол маш их бахарж яваад. Хүмүүс өөр нэг маш их бахарж ярьдаг. Өгний ер нь хэлж өгсөн хүнээс гарах хүн бол ер нь бөхшөд байхгүй. Тэгээ тэр чинь биднийг одоо ерөөсөө яг цагаа барьдаг. Тэр ахын бүхэ хүндхийг сургадаг. За тэгээд аригтаймаас маш их хол хөндөө байх. Тэр тал дээр олон залуучуудад их үлгэр дуурайд үзүүлж явах ш. Одоо бүхэнгээ юунд бол оролцоор л яваад байгаа. Залуучуудаа хурамдаа хийсээр л яваа. Явж байгаа. Одоо хүртэл бүхэ дэмжээр бүхэ холбоо одоо байгууллагын хандив юм бол хамгийн хийдэгтэй оролцож бидээс урайж явдаг хүн байдаг. 93 наад 2-аар наадаг хүн байга Төмбөө замтай. Одоо юу хурдан морь үйдэг өөрөө барилддаг. Мэркэтүгтэн хомонлар тутсын артан мөстөн жилэн их баярнатд арон талын дэргүү мангас суэнзан Төмөрбаатар манглаж байна. Та суэнзан Төмөрбаатарын төлөвлөлтөд тонч тодорхой тодтос солин үнэн хүчит харилтгүй зоригт уран барилдаад суэнзан Төмөрбаатар марун надын гонутуарен дадо зоригтэй гавлан ап уран мэхэл урдон гэж барим барилдаж хүчигэвэ. Олдон бол бас төрөмөл бярта ясны бүх шинжтэй хэмээн түүнийг Ахмад болон үеийнхэн залуу хойчийнхэн уналтгийн Монгол бүхийн босоо цагаан зайг ямагт өндөр өргөж явахыг эрмэлздэг тэрээр олон жаавын хүүхдийг бүхийн замналд оруулж зүгчийг зааж сургасан өвгөн буурал багш. Сумынхан торгон ногоон дэвжэнээс холдож ир үзээгүй тэрээр алба гэж амжилтаас үн цэнтэй нийгэмд амьдарч байлаа гэдэг. Бэлтгэл гэж барагтаа бол хийхгүй. Ачаа бараага өргөсгийгээд л болчих тийшээ. Барилдаж дууслаа наадан тав. Оройн ачаагаа ачаад хаана очих гэн тийшээ явдаг байсан юм. Аймаг хөшөө дамжих завгүй явсан он жилийн дулыг сумынхан зөвлөгөө хэмээсэн юм аа. Их бүтээн байгууллагын он жилд хийж бүтээж бас бодлогож явсан. Хаад гэдэг лугаа байдаг. За байсан. Наадмын торгон ногоон дэвжээтэй 30-аад жил хохирлож энэ халуун тогоонд мөн төдий жил чагнаж 50 нас шүргсэн жилээ зөөр түрүүнд үлдэж байсан ард түмний дундах аян дайтай аагтай онготой сумын. Тэр жилийн нэг наадмаар 3 давж чадахгүй хүн барилдаад юу хийх гэж морь уйснаар нэг хорхойтон болжээ. Ардын хувьсгалын 50 жилийн ой буюу анх түрүү авдаг жилээ хөндийд морь уйж соёолонгоо шугуурлав. Энэ цагаас хойш морины уяан дээр дээлээ гамдааж би уурал уяаж болсон байна. Орчин цагийн морь уяаг уламжлалт аргатай хослуулах нь хамгийн зөв шийдэл байдаг. Газрын морь дундаас хүүхэд морь хоёр маань эсэн мэндийнхэн дээдийн жаргал
За тэгээд айргийн тавд багтвал жаргал дээр жаргалтай шүү дээ хэмээх энэ буурал нарны уяанаас 40 жил болтсонгүй. Тэнгэр олон улсын хата энэ ач уйнаар 70 хэдэн наснастай мөрнөөс үйл болж 67 наснаас би морийг хэлсэн хөө. Морь уяхын одоо арга ухаан юунда байвны одоо таны үе таашаа 20 30 жил болж байгаа гэхэд одоо дээр үеийн хүмүүс өнөөдрийн цаг үетэй харьцуулах юм бол ер нь хэрэг өөрчлөгдөж Одоо бол өстой ярих юм байхгүй. Дээр үе чинь бол жинхэнэ одоо энэ орчин үеийн төрөөнөд ярьдаг энэ ориг уяа гэдэг уяа бол дээр үед одоо тэндэл байсан. Одоо зүгээр цагаан үсээ идүүлээл одоо ургаа идүүлээл хөлслээл одоо тэгээд өшөө юу ч ордгоо. Тэгээд жинхэнэ одоо хурдаараа явдаг адуу тийм л байсан үе. Одоо бол тийм байхгүй. Тийм байх бол өстой аль дээр үеснаас бүхчил явлаа. Одоо сайхан уяач болсон одоо. Бүх байхтад морь үж байсан. Төө явдалтай морь чиглүү арж морьныг сонирхдаг хүн байсан. Тэгээд бүх хүн ч бас одоо моря уяад явж байгаа гэдэг ч бас сайхан юм да. Одоо ингээд 80 хүчсэн мөрт одоо морь уяад моря хөлстэй баргиста 20-30 км газар яваад ирж байна энэ хүн бол. Зарим нь одоо хөвшөрөхгүй нэг хөтлөлчин багваа нэдэр гэдэг чинь та морины лачхавья гэж боддог. Ялангуяа одоо манай энэ ханган нутагт орж ирж байгаа дорн талын одоо гаш ширэх байна. Ордоо гурван зайрд байна. Хинтэн одоо мөнх хаан одоо тэгэл тэр хинтэ талын энэ дорн талын бүх мордууд. Тэрс дан бага насны мордууд манай энд ирж урдж байна. Тэгээ энэ чинь одоо орчин үеийн сэргэх янз бүрийн тамир танхаа суулгах ийм юмнууд хийгээд тэгээ ер нь тэгээд тийм юм хийхгүй байгаа нутгийн үйлдвэрийн одоо жинхэнэ цэвэр омгон адуунууд ер нь шөвгөрөө багтах нь одоо ховор болчихлоо шүү дээ. Одоо бол хойд чи одоо яг жинхэнэ одоо морь урахад одоо морь шинжээш ухаан байлаа. Монгол ухаан байлаа. Өнөөдөр бол техник хүччихсэн юм шүү. өнөөдөр техникийг ухаантай хослууч гсэн байна. Сүүлийн үеийн залуучууд одоо маш их сайхан хөгжиж байна. Өнөөдөр их баярлж байдаг. Одоо залуучууд ер нь голдуу залуучууд бол одоо энэ залуу улсууд морь үжигээс сонирхож Монголынхаа хэв заншлыг хадгалж үлдэнэ гэдэг чинь бол түүхэн замлаараа явж байгаа тэр заншлыг алдахгүй хадгалж үлдэж байгаа улсуудыг энэ улсууд бол баярлахгүй гэдэг үе. Тийм л байгаа. 93 наадмын Монгол морь энэ морьяраа одоо бахархдаг Монгол хүний жинхэнэ одоо шин чанар энэ дээр л гараад байгаа шүү дээ. Тийм учраас энэнд бол их бахархаж явд юм аа. Гоц одоо улсууд морь шинждэг, морины одоо уяа застдаг хийдэг тийм улсууд бол байгаа. Манай энд чи Монгол даяар халах даяар байгаа. Гайхамшигтай уяачд, гайхамшигтай хурд оруулдаг, морины уяа застдаг сайн хийдэг улсууд бол зөндөл тий. Одоо тухайн үеийн явж байгаа мориныг онцлог байдлаас тааруулж явж байгаа шүү дээ. Морийг бол гадрална. Яг шингээд энд хийсэн байна. Байхгүй морины чинь олон төрлийн хэв галбартай, олон төрлийн янз бүрийн юутай үндэсэн 5 мөнхөдөөсөө бүрддэг. Тэр дотроо задрахтай өтөчнийгаараа хуурдаг. Тийм болохоор морь чинь их сонин хэвшил янзл хэв яс шөрөс одоо тэгэл тэр зүрх зориг бүх тэр янз бүрийн юмнуудаа дэл сүүл энэ одоо бүх юм тэгэл хамгийн гол нь толгойдоо дотор шинж нь бол толгойдоо их голдуу гардаг. Энэ манай олон үе дамжиж ирсэн, удам дамжиж ирсэн юм л осоор байгаа нь нэг ч хэдэн жил болсон юм лээ мэдэх юм алга. Надлаа тэгээд дамжиж үлэгдэж үлдсэн юм. Тэгээд яг одоо надад яахтай нэг залгаал авах бүгд байгаа юм. Мөнгөөр хийсэн шүртэй. Алтаа шарсан. Алтаа шарсан. Шүрээр нь үттэй. Өмнө зандан барь үлтэй. Тийм юм байна да.
үзүүрэн дээр байсан. Энэ үзүүр яг өөрийн хэмжээнд байдаг байлгүй нэг юм л байдаг. Нэг олон жил болсон юм уу энэ та. Мод үү? Энэ чинь шувууны хошуу. Шувууны хошуу юм уу? Тийм хэлээд байгаа шүү. Ямар шувууны хошуу юм? Далан таг дөрвөө дулаа хүрчихээ одоо тэгээд одоо өрөөнд цаадын цаасаа за тэгээд одоо хойд үедээ энэ одоо тэгээд уламжлаад магадгүй уламжлаад тэгээд явах байх гэж би бодож байгаа. Тэгээд эдгээр одоо энэ нутгийн ах トゥ одоо энэ аймгийн алдар туу яаж дамдар гэж хүн байна. Мөн олон жил мөр ирсэн. Ийм хүн дутаг сайтай бас энэ орчмын ингээд залуучууд ах トゥ суута мөрний уяа цааш яс жотгоо одоо сайн хадгалж гэртээ явдаг. Таун байгаа. Манай сайхан бүх сайхан барилж явлаа. Сайхан мөрөж явлаа. Дан жанраа хав. Сайхан хөөн мөрөдтэй нугастай гоё хүндээ морь цуглаад морио үйсэн нөхцөлдөө гоё хөгжин шүү дээ. Бид нар чинь одоо сэтгэлийн стрессийг бид нар чинь за тэн тийм ийм гэхгүй яг л малаамалж өдөө хурж мараамлаа үйсэн үйж байгаа нөхцөлдөө одоо 101 2 сар ч гэсэн энэ л одоо ганц морьдоо уяал тэглээгээл тэр морь ийм байна тийм байна гэж ярьж байгаа нь хөгжим болж байгаа шүү дээ. Чи тийм юм дээр алдчихлаа. Та тэглээд та тэр рүү зөв ийм л юм ярьж байгаа байхгүй. Тэц булaalцсан маягтай. Олон жил морь үйжсэн бас хүн чинь бас энэ хөөрөө сэтгэл хөөрөөд баг унтж чадахгүй. Энэ мориод бүшүүтэн болоосаа. Бүшүүнэ морио үйхэнсэн. Энэ зүг одоо ямар мориа сайн уу сайн дахихгүй гэж бүрэтнээс одоо бэлтгэл эдгээр хийхгүй ч бас болохгүй юм байна л дээ. Миний багш маань хөргөх байсан одоо хөргөхтэйгээр морь үйж хэлсэн юм байна. Морь үйж байсан хүүхдүүд чинь голдуу тэгэл уяаж болд юм байна л. Энд ихт нь хоёр юм байж л байна. Тэгэл хаач утсан нэг тийм уяаж хүүхдүүд хинээч байсан морь үйдэг ундаг хүүхдүүд чи хөдөөний хүүхдүүд голдуу тэгэл уяаж болж таарч байна шүү дээ. Тийм л болоод байгаа. Минийг одоо юу их урамшаад байгаа. Минь залуулсууд морь орно гэдэг чинь үндэснээс соёл шүү дээ. Монголынхаа хэв заншил үндэснээс соёл алдахгүй Монголоо гадгалж явна гэдэг чинь энэээс л эхэлдэг л байхгүй. Энийг бол би одоо залуусууд морь орсон байх юм одоо үнэн зөв шаарч байгаа. Энэ бол хамгийн сайхан зүйл мөн. Адуу хүн хоёр уяан дээрээ нэг шин дасаж наадмын сүргийг таньярдан үлээдэг. Холоороос морь авах тунч дургүй нэг. Учир нь холоос ирсэн морьд тухайн нутагт дасах гэж багтаал 3 жилийн үрийг үздэг байх юм. Харин унган адуу бол ондоо уйхад амар дахиулахад урамтай байдаг байна. Төмөрбаатар уяач сумынхаа бүхий анхны галыг үүсгэсэн шигээ морины галыг ч мөн бий болгож шандас түлхэх тоосыг өргөж явна. Насны морь юу таамын? Би нэг хоёр насны морь байсан. Манай вайн дүүсмэ одоо олон сайхан ахмад уяачд байдаг. Аймгийн алдар мөн одоо алдар цодаа өгсөн одоо олон жилийн сайхан болдог. Бич 50 жил гэж ийм сайхан уяач ахмад олон уяачтай. Эцэд дондоос одоо Төмөрбаатар бол бидний одоо сар болсон уяачтай нэг төшөөж бич очсон гэж урдан мөрний уяанд дэжээ аваад яваа юм сайхан борд байгаа. Мөн одоо 70 гарсан настай одоо урдан хөлийн сүүл
тэрийг наадам дээр ийм мондөг байлаа. Энэ бол одоо олон сайхан амжилтуудыг гаргасан мөн одоо 93 наадмын бүх барилт морины хараад бидний жишээ болсон юм боор байгаа. 93 наадмын бүх морь хоёроор наадсан шиг нааддаг Төмөрбаатар 1967 онд Бүтрүүлэгт Нордгийн чулуунтай айл гэр болж 7 хүүхдийн эцэг эх болсон. Түүнийхэн чулуун Бүтрүүлэгт Нордгийн ууган хүүхэд бөгөөд араасаа 14 дагуулсан айлын том аажаан байв. 11 хүүхэд өсөж өндийлгсэн ээж манлын нодынхон баруун гадна байсан тэрээр соёл нэгдэлт 20 гаруй жил сайлжин хийж хувьчлал эхлэхэд сургуулийн манаач үйлчилгээний ажилтнаар 10 гаруй жил нийт 30 гаруй жил улсад хөлс хөдөлмөрөөр зориулсан юм а. Гар гэр үр хүүхдээ умартан ажлын төлөө зүтгэсэн он жилүүдэд түүний том охин мөнх цэцэг 6 дугуй өсгөлцөж аав ээжийнхэн ажил гэм болж байв. Угийн гүдэс хийгүү замтаа Төмөрбаатар хүүхдүүдээ тэр бүр эхлүүлээд байхгүй. Хайрын дотроо халан гаднаа байж үр хүүхдээ өсгөн хөгжүүлсэн аав. Хатуу үгээр хүүхдүүдээ ороолгож өсгсөн хожмын амьдрал хэрэг болно гэж холыг харсан аавынх нь агуу хайр байсан юм. Хар багасаа л аав ээж хоёр маань хоёулаа аав маань нэгдлийн жолооч юм. Тэгээд ээж маань бас ааваа дагаад явах сонирхолтой явуулчихна. Би өөрөө өөрийнхөө аав ээж хоёроо байхаар гэрлээд үнээгээ саагаас үгээ хөрүүлээд цагаан идэгээ боловсруулаад ингээд үнрээ хараад байж ийм л хөвгдөөсөн багын би дороо 6 дүүтэй. Би болохоор айлын том хөвгдөөсөн. Тэгээд нэлээд залхихан манай доотлон эмэгтэйдүү зайлуу жаахан хаамаагүй байсан байж байгаа. Тэгээд бидний хооронд маань ерөөсөө хэрэлдүүлдэггүй тийм хүн байсан гар байгаа. Хэрэлдэж ахарал та нар яагаад хэрэлдээд байгаа юм? Надад ажлаа айтхан хий. Хэрэлдэж хэлцэхгүй айтхан хийгээж гэж хийлдэг. Тэгээд хэрэлдэж авах юм бол би хэлсэн штэ та нар юунд хэрэлдээд байгаа юм гээд орж ирээд нөгөө суран бусаад тайлаад шахурдаг гэхээр би төрүүлээд хөөчхөр манай эмэгтэйдүүд дандаа шахурддаг. Ийм хүүхдээс. Би тэгээд залхирхүү маягийн дан бултдаг, аав нь ташуураас бултдаг. Тийм сурамгал хүүхдээсэн. Аав маань яг хатуухан үгээр өсгсөн ч гэсэн бид нар бол тэр үг бол энэ одоо бидний амьдралд бол ус агаар мэт гэрн одоо аав нь өсгөж хүмүүжүүлсэн хүмүүс бол бидний амьдралд үнэхээр ус агаар мэт тийм сайхан одоо сайхан амьдралын үндэс болж яваа гэж боддог юм да. Би аваараа их бахархдаг. Ажиллаж хөдөлмөрч хичээнгүй зан биднэрт заа сургасан баг учраас маань биднэрт одоо айл бол зөв сайхан сургаалаа одоо болтол хүртээж явуулахад бид бүхэн их баяртай байдаг. Одооны хүнээ эрхлэгээд хөвгөд багч бол гар хөлж болдог бай, юм хийж болдог бай энэ нэг их хүлээж өгч ярихгүй байна. Монголчууд ч. Би одоо сураар оролцоод хааваагаа танихгүй зодуулаад хоньмалаа хариулаад тийм хүн тэгээд хогчны ялгамалаа тааж байгаа учраас тэгдэг байсан. Тэрийг хүмүүжил гэдэг чинь тэгж хүн гар хөлөхгүй. Ингэж алган дотор гэж хүн болгоод тэр чин сүйд нь ямар ч байгалийн гадаа нийгмийн ямар ч одоо хэлбэр төвшин дотор бие хадгалж явж чадваргүй, тэсвэргүй. Тийм арчааг болж хүн болж хүмүүжж байна. Тэс үүдэн зарим нь араачин шиг. Та ер нь өөрийн хүүхдүүдэд хэрхэн хүмүүжүүлж байна? Оо би эднэрээ ч юм уу. Би 6-7 хүүхэдтэй. Тэгээд энэ чинь би цохиж ажиллахгүй гэж цээн олсон гол олжголгүй. Өдөө зэргийн хийгээд хүн болгоод явуулсан сууцгааж байна. Хүнээс дутуу юм болоо. Янз бүрийн асуудал болж байна. Тэгээд ивэ хөгөдөм зөв байлгүй яг чиний зөв ганц удаа. Хайраа дотроо гэж халаа гаднаа гаргаж байдгүй. Ярнаас биш тэгж. Хайрч байхгүй, халж байхгүй. Мовторч нэг тийм. Тэгээд нэг жаахан болохгүй миний хүүхэд дарахгүй тэгэлгүй яах вэ гэсэн маягаар. Тийм яагаад ч байж. 27-8 жил бизнес хийх хүртэл одоо надад нусагаар мэт одоо тэр хайр нь дотроо халан гаднаа явж бидрийг хүмүүжүүлсэн тэр хүмүүжлэн бидэрт одоо усагаар мэт хэрэгтэй ингэж одоо амьдралд мань хэрэгжиж явж байгаа. Ийм гоё өсгөж хүмүүжүүлсэн аваараа аав ээж хоёроо хоёулан гар нь бахархдаг. Манай ээж гэсэн байнгын одоо бидрийг одоо тэг ингэж ийм байд ийм эмэгтэй хүн ийм үлгэр хийх хэрэгтэй байд ийм гэж гоё дээлээ товчоо ингэж хадах бас ээж мань дээл хийлгээд муухай хийсэн байхаар ханзалж манзалж байсан үе байсан надад. Тэгээд
тэгэр болгоноор гэж бидгийг одоо хүмүүжүүлж манай аав ээж хоёроос гэсэн юм аа. Манай өвөө маш баатай уурч хөдөлмөрч болдог юм байдаг. Өвд хаяад тэгээд хэлж байгаа бүх сургаалууд амар өвдөлтэй байдаг шүү дээ. Тэгээд зүгээр ингээд хэлж байгаа ганц үг л алснаар шиг л өвдөж байна. Сургаалууд өгдөг. Манай өвөд аймгийн алдарт уяар сумын зан, мантай зан тэгээ бас болоогүй бас ан их сонирхдаг, ан их хийдэг хүмүүс нь залуудаа тэрний хатлаараас их над ярьж өгдөг. Ер нь бол ашнах дотроос нь хамгийн их хэлэх юм бол баг би гэж хэлж байна. Юу сайдаа тэгээд хоолоос ингээ оюутан багтаа ингээ яваад ирэнгүүт өвөөдөө ихтэй өсөөлөд өөр дээр нь гараад манай ээж их чинь өвөөг ингээд нөө ерөөсөө хүнд ингэж хүнийг ингэж ихлүүлж байгаад харж байгаагүйгээл тэгээд наваг өстэй ер нь хамгийн их ачин юм байна гэж ярьдаг байсан. Ер нь бол хамгийн их ачин гэж хэлж байна. Тэгээд өвөөгөр маш их багтдаг, маш их хайртай. Ангаа шиг хэрэг үрдэж ачин хүний бас нэг онцлог гэх юм бол юу гэвэл ер нь тэгэл хэрээр гэргэж хицээр дээр хийн үг үстэй. Би одоо юу ч гэж хэлэх юм да. Эр хүний хийдэг ажил болгоныг баг хийсэн чинь хулгай хийж байна. За. Сайн ирв. Тэр сайн ирв болж байна. Гэхдээ хулгай шахах хийсэн байх уу? Ангаа юм буугаад тэр бодож идчихээр ангууд юм гэдэг. Яг та нэг юм хэдэн төгөргөж явчаар л тэрний аваад яваад ангуур хийж байгаа. Таяр тагнаад явсан. Газар бол хаач үгүй хилийн дагууд нэг аваарн байхгүй ангууд. Дархад ястан аж төрөхдөө мал аж ахуйгаас гадна ан агнуурын ажил эртнээс эрхэлж иржээ. Дархад ястанд ан агнахтай холбогдсон зан үйлийн нарийн ёс байдаг байна. Анд үүрээр мордвол олзтой сайн гэж үзнэ. Анд яв хөглөө гал голомт гэрийн онгон сахиусаа тахиж, бууга сангаар ариутхан, сайлж, хөтлөгөө мориндоо ачаага татан, гэрийнхээ хойд талаас нар руу 3 эргэж явах зөвгөрөөгөө чиглэл явна. Замда чон тааралдвал сайн, харин үнийг тааралдвал түүнийг агнаж чадахгүй бол муу ёргож үздэг байна. Хандгай бууга баавга агнахад гүйцэтгэдэг зан үйл байдаг. Буугаалвал эврийн гимтээлгүй авч өндөр юмн дээр тавиад арсын өвчин, модон дүлгэн тавьж махыг эвдээд эврийн хүндлэн авч түүнд 3 мөргөөд дараа нь хангай дэлхийд 3 мөргөж алтай хангай минь, авралт орон минь, хайнгийн шар юм уу, Монголын шар юм уу, нэгэн шараа хайрлжээ. Хизээ болгондоо алтай хангай минь намайг тэжээж яваарай. Дарга эвэртэй бууга дальдун чихтэй согоотой надад хайрлаваа гээд мориндоо мордож эврийн гартаа барин буцдаг байна. Гэрийн эзэгтэй нөхрийн аль зүгээс эрхийг харуулдаж байгаад барааг нь хармагц хүүхэд багчуудаас амбаа аргар саргар юм бариад ирж явнууд гэж асуухад тийм байна гэхэд морины уян дээр очиж хормоогоо дэвсэн сөхөрч малгайгаа авч газар тавиад хүлээн суун. Нөхөр нэрээд бугахаа эврийг ихнэртэй өгөхөд хормоогоо засч аваад алтай хангай минь хайныг шар билүү, Монгол шар билүү, нэгэн шараа хайрлжээ ингээд эвэрт 3 мөргөж гэртээ ороод гэрийн баруун талаар өксөж хоймрын уутан дээр эврийн босоо байдлаар тавьдаг байжээ. Баян дөргсөн бол өстө бусдаас илүү гоё тавсаг байгальтай билээ. Та энэ байгальтай энэ сайхан өрөөгөөчтэй хангаанууд төрсөндөө ер нь тэр их баярлж бэлгшээж байна. Үнэхээр их баярлж байна. Өөр хүүхдүүдтэй байгаль дэлхийг хайрлах хамгаалах тал дээр та юу гэж захиж зөв? Хэлж үгүй яах вэ? Хэлж л байдаг. Би хэлэх үгүй. Эдгээр нэр яах вэ? Үлээж аваад одоо яах вэ? Эдгээр над шиг энэ тийм аанаас биш холдоо эмтэй өгдөг. Ганц хэрэгтэй өгдөөс нас уусдаг. Устны эмтэй эдгээр яах гэж яваасдаг. Наймаа. Хүн байгаль хоёр ч ерөөсөө хүн холбоотой байдаг. Хүн байгаль хоёр бол угаасаа хүн холбоотой. Тэг байгалаасаа хүн гэдгээр тэтгэлж явдаг учраас хүн байгальдаа хайртай байж байгалаа хамгаалж явж. Хүн байгаль хоёр бол ургааны холбоотой. Иймдээ төшөлдсөн ургааны холбоотой. Тийм л юм байгаа шүү. Энэ байгалийн ертөнцийн бүх одоо юм чинь дараа байгальтайгаа ургааны холбоотой шүү. Бэл. Зөндөөхөд. Бараг. Стой. Хат тийш орсон юм уу? Савраар төвсөр хагаад алж гисэн юм байна.
савраар түүхтэрээ дэг жимс жижиг ядхнаа жижигхан болчдөг байхгүй юу. Яг ийм жижигхан хомс болчдөг. Байгаль орчны шөнөгээд хойд ирээдүйд хүн болж хүмүүжээ олсуудаа үлдэх юм байхгүй хийгээд. Тэгээд тийм юм байсан юм гинлээ гэх тийм асуудал тулгуур хайж байгаа юм ч одоо сайн байна гэж ямар юм байх вэ? Байгаль орчны хүн ир хэмжээндээ гамтай болсон үед нь ёс зүгээр нь бүгдээ нь одоо хүн хамгаалж бүгдээ нь хайр гамтай эдэлж болно, хэрэгжилж болно, хэрэгцээгээр хэрээр авч болно. Ёс журамтай тухайн нөхцөл байдланд хайр гамтай үр жимсэнэн үндэсийг таслалгүй цэвэрхэн тийм ном ясаар нь авдаг байхгүй. Эндээс хэд ургах байсан одоо гээд тас сүрээд одоо тэр савран даалгуул одоо тийм ганц хоёроор юм жоохон давжаа юм гэсэн байх жишээлхэд. Тийм л байх байна. Миннээс өксөгөө түн хайр гамтай л байд юм аа. Та өөрөө бас эмийн ургамал түүж мүж явж ах хоёр хэрэгцээндээ. Авлагуудын чинь тэрнээ яаж хэрэглэх вэ? Яаж зариг гамтай зөв зарцуулж хэрэглэх вэ? Юунд хэрэгтэй байхад нь яаж хэрэглэдэг юм? Ямар дэс нормаар хэрэглэх вэ? Тэр үдийн мэддэг байдал авна. Сохор таамгаар хүнээ үгд уулж аваад тийм нэг хэрэгтэй нэг нүүлээгээд яаж хэрэглэхээ мэдэхгүй самбалаад зүгтөрөг юм аваад хүн тэгээд ямар шөнөгөл байгалаа мэдхгүй л авах шаардлага байхгүй. Энэ нохон хошоо энэ нэг хэсэг юм. Би надад юм хэлэх юм дээ. Энэ нохон хошоо юм бүхэн цааш штэ. Ялангуяа бөөр нуруу бөөрний үчин. Энэ үн чинь одоо АЦ бүх витамины найдварууд байгаа штэ. Тэгэхээр байгалыг бол хайрлан, хамгаалан, хэрэг цагаа ханган тэрнээ зөв зүйтэй ханган тийм л учруу. Танаа нутагч илүү гоё байгаль. Манайх бол үнэхээр сайхан газар. Аанаас одоо энэхэн дуурал ингээд явж байна. Сумонд ороод ирчээ захруу мөрөг захын уушлаа энэр очил сайхан байгаа. Сүрлэг сайхан байгалийн одоо тийм тансаг байна гэж ярьж байгаа. Морь чадаад явдаг асан бол надад дагаад явбал байна. Үнэхээр Деважан гэх чорн энийг биш байгаа гэж хүн андуурын газар биш. Нэг морь унаад дагаа явах юмсан. Яаш? Тэр одоо байгальд ямар тансаг бүрдэж чадсан байх вэ? Тэр бүгд байгаа газар биш. Ёсны эрдэнэ бүгдээрээ рог усын бүгдээрээ үүлэн ёстой нэг уул үйл хоёр нь таньдахааргүй үүлэн дургуул. Үнэхээр гоё байгаад. Тэр ихтэй да дэлгэхэд Яваажан гэж юм газар байдаг бол нэлээд юм байна гэж чадна. Энэ нутгаа хайрлах ёстой үр хөвчүүд үү? Үр хөвчтэй дахиж хайрлаж хамгаалж яваад бишгүй дайл яг.
соёлын өндөр сүлгүүсээс тэнгис шаргал шишигдэн өргөн их гадуудад хүртэл түүх соёлоо гээдгүй нөөг хүртэл нүүж ирсэн тэнгисийн номог болоо хөрсгөлийн ойгоор битээ. Ödgün akının gondıkı hatıbırat Ödgün akının gondıkı hatıbırat ege bi Savun demi kimçitan Matırç ege bi Gençilik çağıracak bir erdiği takibini bitçedir Yere hitti çekirgiden mi ekçiden yağı bir kılıç Tanıhan tuğda aşırı şimiri kurtucu Tanıhan beciği kurtçuğu tağından vurgucu Angura'yı saksasın Angura'yı hece Darga kutu oğlu Osne kalkanı tutasın Ürgütü gidiyor Кататын айдоочхон үүдээ би зах чадахгүй ч. Тийм үү. Өдөө чээсэн дэд аюулын дуртай шүү дээ. Эдгээр хүн шийдэж үзчихсэн. Аюул бай. Йоо, энэ ямар ховдог цус вэ? Болоод хүн бэрхшээлтэй зүйл хүний амьдрал дорой явах. Амьдрал яг чигаалаад хөл дээр авч ирэх. Нийгмийн амьдрал дотор явхад янз бүрийн эдрээтэй элдв бусан асуудал байдаг. Одооны нийгэмд бол толгойн ажилласан залхуугүй, толгойн сайн сэтгэж чаддаг, ухаанаа сайн гүйлгэж чаддаг. Олон түмэнтэйгээ зөө зүйтэй харьцдаг. Харьцаж байх замдаа бас энэ ямар чанартай ямар хүн гэдгийг ярианы далин мөнгөн дээрээс хүнийг ирэн таныг өдрөө сан хардаг байхгүй. Хүнийгээ мөн чанарыг үзэх гэсэн хүн бол хүний нүдмөрөө сан харахтал одоо ийлэл. Нүдэрэл танигдэм адуу хүн байна. Ирдэ. Би бол одоо тэгж юм таньдаг. Хүнийг энэ ямар хүн бэ гэдэг. Энэ ямар мөр вэ гэдэг нүдэнд л сан харах хэрэгтэй. Тэгээ амьдралыг бол хүн амьдралаа нугч хандл хүн нугчл болохгүй. Сэтгэлийн тэнхээтэй байх хэрэгтэй. Тэгж явж хүн ухаанаа олж байж хүн амьдрал байхгүй. Тэнгийн одоо аав маань хэлжсэн юм байна. Сэтгэлийн хаттай байж. Түрүү бас тийг юу гэдэг вэ? Юу гэсэн? Ямар үед үгээ цомж ямар үед яа. Олон дотор Зонтой газар үгээ цэнжээ, зонгоо газар сэтгэлээ цэнжээ. Ямар ч хүнтэй ярьж байгаагаа мэдэхгүй. Элдв бусан дотор байгаа юм аа. Хүнд илчилж гаргаж яриад. Хүнтэй ярихтай болгоомжтой бодолтой юугаа ярих гэж байгаа вэ гэдгээ ойлгодог, мэддэг. Энэ цааны юу вэ? Энэ хүн ямар хүн блэ гэдгээ мэдэж ярьдаг. Тийм байж нийгэм дотор амт. Зонгоо хүнгөө газар бол өөрөнгөө сэтгэлийг тэнэж амьдрна гэдэг чинь юу гэсэн үг вэ гэхдээ. Одоо амьдрал ахавгаа яаж энэс илүү болгох татах уу гэдгээ өөрөө эзэнгүү газар бол одоо ганцаараа гიშгүүлж явтаал морин дээр бол тэгэл бодож л байх чинь. Ингэж явж хүн амьдрдаг байхгүй. Долоогийн долоон хүүхдийг мөр бүтэн гэдэс дүүргэн байлна гэдэг хүнээ бол бүтээн байгуулалтыг дээдлсэн тухайн үеийн нийгэм
ихээхэн тэмцэл хийгээд агуу ухаан байж таараа. Завчлан байж нааддаг наадмын нэгийн дараа алсын дээвэрт жолоомоо шигсэн нь 20 гаруй жил. Хөлийн дөрөөнд гарын ганцганд хүрэхийн төлөө хичээн зүтгэсэн аавын зүтгэл биелэлээ олсон. Төмөрбаатар чулуун нарын том охин мөнх цэцэг хөргөн Бямжуу нар Сүмийнхан хүнс барааны өргөн хэрэглээний 60% хангадаг бизнесмен. Охин мөнх цэцгэн Сүмийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчийн сонгуульд ажилтаа. Охин Саран гэрлэн Наранбаатар гэр бүл болсон бөгөөд хоёр охины аав ээж юм. Эдний гэр бүл хувийн бизнесээ амжилттай өрнүүлж байгаа ажилсаг бүтээлч гэр бүл юм аа. Наран гэрлэн Улаанбаатарт инх жаргал төрлөх сумдаа хүү мөнхбат Тоомбат маш ч Төмөрбаатарын хэмээх айл идүүгээ 30 гаруй халуун ам болж салбар салбарт хувь нэмрээ оруулж буй бүтээгч юм аа. Би болохоор 1996 оноос бизнесээ гараад эхэлсэн. Одоо 27-8 жилээр тасралтгүй бизнесгээд явж байгаа. Манай Сүмийн ард иргэд бол хөдөлмөрөөрөө бас тийм мундаг болсон баян хүмүүс. Манай Сүмийн бизнесүүч бүгд мундаг. Одоо аймгийн засаг даргаас ахуулаад тэгээд дээр нь одоо Баатар ах маань одоо хэрэглэх зэрэгтэй одоо Хөвсгөл аймагт ноолуур түүхээтэй бизнес хийж байгаа. Аав ээж хоёрын маань хийсэн бас сайн сайхан хүн ард иргэдтэй зөв боловсон гоё харьцаж явсан бас хүнлэг байсан чанар нь одоо бидэд бас үлдэж бас үр хөвгтөн гэсэн боломжийн сайхан бие даагаа тэгээд амьдарч явсан болов гэж би бод. Ихчээрээ би бас бахархаж байна. Манай ихч бол бас ажиллаж хөдөлмөрч хичээнгүй хүн байдаг. Маш их шулуун шудраг зан чанартай. Биднэрт үргэлж ээж маань оронд ээж болж бид нарыг заа сургаж зүйл чиглүүлж явдагт нь маш их баярлж явдаг. Аавда хандаа та юу гэж? Аавда маш хайртай шүү. Аав бид нартэйгээ урт удаанаас л сайн сайхан байгаарэ. Аж жаргал сайн сайхныг хүсэн өрөөе аавда. Тэгээ манай хатан аав одоо аймгийн алдар туяач цолтой. Суманд мандаа зан цолтой ингээд нэг тийм сайн аавтай хөө. Тэгээд манай хатан аав бол гүндүүг сайхан иржтэй. Энэ гэхдээ даргатын нутагт бүх хүн гэдэг чинь нэг дээр үед бүх хүнийг гэрээр ороод гарахад гэрэн жавар үргээд гэдэг шиг сайхан байхгүй. Даргатад манай хатан аав тийм сайн байхгүй. 93 наадмын хоёроор наадаж тээврийн жолооны ард 20 гаруй жилийн илийг үр хөвгөд улс орныхоо хөгжилд бодиттой хувь нэмэр оруулж явсан Төмөрбаатар идүүгээ 80 нас руу дөхөж яваа. Монгол бүхийн түүхэнд өөрийн орон зайд тод үлдээж энэ салбарын хөгжилд хувь нэмрээ оруулж санаагаа чилээд яваа өвгөн буурлаг бөөхөө уяаж жолооч Монголыг монголоор навч үлдэх цор ганц зүйл бол өв уламжлал соёл хэмээдэг юм. Ажны хүлгийн зоон дээр хөндлөн суусан химэр Монгол бүхийн босоо цагаан заяг өндөр дөрвсөн өвгөн бурал авдаа зориулан охин мөнх цэцэг дуун суварга бүтээжээ. Дуу болохоор яасан миний сэтгэл гоос юм аа болохоор яг уу миний хүүд аавгаас игээд сайхан дуунд мөнгөлөх гэж байгаа аав дургахгүй яг уу хүлээж аван сайхан байна. За баярлалаа л гэж хэлсэн. За манай бабаа цагийг эзэлсэн сайхан бүхэн байсан. Манай өнөө морь үзэг бүх хэрэгэлдэг болохоор тэгээд амар морин дуртай бүхэн дуртай тийм. Энд 93 наадмаар маш их дуртай. Ялангуяа морь бүх хоёрт бүр илүү их дуртай. Өвөөгөө үзэх гэж өвөөгийнхаа уралцсан морийг үзэх гэж өвөөгийнхаа уралцсан морийг үзэх бүр амар огшоор ингэж баярлалаа. Юу нэг хүн одоо ингээд доктороо бас сайхан сэтгэлтэй зөв бодолтой явах юм бол зам бүрэн бичээд сайн явах юм аа гэдэг. Тэрнийхэн дагуу тэгээд зөв сайхан бодолтой явуулаа гэж боддог. Өвөөдөө маш их ажиллаж удаан зам чанарт уралцсанаарэ. Аава та миний амжилтын мөнгө.
уярсан аавмэ наадмын түрүүг авч хүлгээ хөслөө нахарын дулаахан элч аавмэ хэвийн сайхан эрхүндээ аавмэ энгэртэн эрхэсэндээ очиод үнсүүлэх аавтай байна гэдэг сайхан л да ямар нэгэн амьдралын нэг хатуу бэрхшээл гарангуут тэм дундаас аав дээр очиод ер нь хамгийн түрүү та аав дээр очдог хэлээд тийм. Ямар нэг юмнаа санаа гаргах дандаа л аваас орж асуудаг. Би яах вэ? Тэгвэл болох уу? Гэхээр аав заа чи ер нь үзээд алдуул яасан миний охин гэх юм бол би ер нь тэр хэлсэн ажлаа би илүү өөрийнхөө сансан ажлыг ер нь аавынхаа буцнаар биелүүлдэг. Сайхан л байдаг. Одоо болтол төштүүлж яваа болохт нь үнэхээр бахархалтай эцэгтэй хүн бас хүн тулах түш хүнтэй хүн гэдэг чинь бас бахархдаг би аваараа ийм сайхан одоо 75 нас хүртлээ бидний бас ачлаад ингээд бас хэлж яриад зөвлөд явж байгаад нь би бас дотроо би бас азтай хүн юм уу л гэж боддог өөрийнхөө би одоо юм өндөр настай хүн чинь бүх юм зөвлөгөөч шүү дээ бизнес зөвлөгөөч байна амьдрал зөвлөгөөч байна тий үр хүүхдээ ач зэрэг хүртэл чи тэгээд хараарай гэж зөвлөгөөч байна тийм бас би баярлж бодчиход байна. Энэ айлын бай хамгаан хөнгөрнө гамаа. Энэ хүний удаа сурсан мод бидэнд зөндөө бид хоёрт бол энэ хүний зааварчилгаа одоо энэ намаа вэзэнсэн ажил явсан ч одоо нар талан хариуцч үлддэг. Маш их өргөдөө оролцдог юм байна. Иршүүд гүндүүг зантаа юм төс тас иргэн мөлөөрн тийм л хэрэгтэй амьдрал бол. Аавч тань ер нь ямар зам чам танаар ер нь тань илүү их өвлөгдсөн бэ? Та ер нь аавынхаа айлтгалыг илүү дүүрээс бас нэг шантраг үеэр гарахад тэгээ аавынхаа тэр дайчин занд нь их дуртай би өөрөө ч гэсэн дайчин. Ирээсээ юмыг хийгээл бүтээ эхэлсэн ажлыг дуусгах нь ирээсээ дандаа тийм бодол өсөлмөр адилтай л манай тэрний л би дагсан юм байна л гэж бодож байна. Дайчин чанараа л. Та бол 93 наадмын хоёроор нь өстө нэрээ наадсан шиг нааддаг хүн билээ. Тийм одоо би яг явдаа. Одоо ч яг улам маа сонирхож ажиллаж байна л та.
багчууд явуулах. Одоо тэгээд наач явуулчлаа. Наадах шиг чи наадлаа хийх. Одоо юм олдог байсан бол улаалыг зөө удаагүй бол хохив. Одоо тийм байна.